Улсын их хурлын дарга ихэмгшүүлээ. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 29-ийн 1-р хэсгийг үндэслэн Улсын их хурлын нэр бүхий 21-ийн гишүүн бид оюутлын ордын ашиглалтад Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухай Монгол Улсын их хурлын 2019 оны 92-р тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавих санал боловсруулж дөнг нэгдсэн чуулган танилцуулах үүрэг бүхий төр хорог байгуулах тогтоолын төслийг боловсруулан танилцуулж байна. Тогтоолд оюутлын ордоос Монгол Улсын хүртэх үр ашгийг хангах хүрээнд засгийн газар болон гадаадын хөрөнгө оруулагч компанитай оюутлын ордыг ашиг талаар байгуулсан хөрөнгө оруулалтын болон хувийн үйлчлэгчдийн гэрээг Монгол Улсын хууль тогтоомжид нийцүүлэн өөрчлөх, оюутлын далдуурхаан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөө Монгол Улсын эрх ашиг хууль тогтоомжид нийцүүлэн сайжруулах, оюутлын төслөөс хүртэх Монголын талын эзэмшлийн 34% хувьцаа эзэмшлийг бүтээх түн хуваах нөхцөл тус ордын дагалдах нөөцийн үнэлгээ олон улсын стандарт нийцүүлэн дүгнэлт гаргаулах, үр ашгийг нэмэгдүүлэх, ноогдол ашгийг наашлуулах, байгаль орчин болон усны нөхцөл байдлын үнэлгээг шинжлэх зэрэг асуудлуудыг тусгасан юм тогтоолоо. Энэ тогтоолын хэрэгжлийг хангах чиглэлээр бол төр хороо байнгын хяналт тавьж ажиллах юм а. Улсын их хурлын нэр бүхий гишүүдийн санаачлан боловсруулсан төр хороо байгуулах тухай тогтоолын төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхөйг хүсье. Баярлалаа. Яагаад вэ? За, төслийн талаарх төрийн байгуулалтын